Монгол Улсын Засгийн газраас 2018 оны 4-р сарын 18-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын иргэнд газар хөдлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлсгэсэх асуудлыг байгаль орчин хүнсэд ажихуйн байнгын хорооны 2018 оны 4-р сарын 19-ны өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Монгол Улсын иргэнд гэр бүлийн хэрэгцээний зориултаар газар хөдлөх хугацааг 10 жилээр буюу 2028 он хүртэл сунгаж, иргэд газрыг нэг удаа үнгүй өмчлөх боломжийг дахин бүтүүлэх зорилгоор хууль санаачлагчид энэхүү хуулийн төслийг боловсруулжээ. Хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Дээд Төрөвч Давг А. Сүхбат нар хууль санаачлагчаас асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Дээд Төрөвч Давг газрыг тэнцвэртэйгээр өмчлүүлэх, газар эзэмшүүлэх боломжийн талаар ард иргэдэд таниулан мэдүүлэх, Улсын хурлын гишүүн Б. Батцэрэг хуулийг сурталчлах, цаашид газар өмчлүүлэх асуудлыг хугацаагүй болгох талаар судлах. Улсын хурлын гишүүн А. Сүхбат улсын хэмжээнд ерөнхий төлөвлөгөөг батж хэрэгжүүлэх талаар анхаарах. Улсын хурлын гишүүн Яасад Баатар зарим аймаг сумын нутаг дэвсгэрийн улсын тусгай хамгаалалтаас гаргаж иргэдийн газар өмчлөх боломжоор хангах, хуулийн хилцүүлэгт холбогдох салбарын төлөөллүүдийг оролцуулахын зүйтэй гэсэн сандыг тус тус гаргасан бөгөөд хуулийн төслийн үзэл баримтлалыг чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэхийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын иргэнд газар өмчлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон Монгол Улсын иргэнд газар өмчлөх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэсгэх талаарх байгаль орчин хүнсэд ажихуйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэржихийг та бүхнээс хүсье.